auch nicht. За бид нар 20 дугаар зооны хөдөөгийн бодлогыг бол хуучин 50 60-аад онд бол гаргаж ирсэн. А 80-аад оны дунд хүртэл ч юм. Одоо бид нар 21 дугаар зооны шинэ хөдөөг бол юм бодлогыг бол гаргах хэрэгтэй маа. Энийг үгж яана гэхээр анслагдсан сумдууд, энэ сумдууд одоо ялангуяа аймгийн төвүүдийнх одоо чинь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар ярьж байна. Энд засаг захиргааны талаар нэлээд одоо орулж байгаа. Гай ялангуяа энэ анслагдаад байгаа сумуудыг бид нар бодлогоор гэдэг нь юу гэж байна гэхээр хоёр том зүйл дээр онцгой анхаарах хэрэгтэй байна. Нэгдүгээр ах вэ. Ах уу гэдэг нь юу гэж байна? 21 дүгээр зуунд хүн яаж амьдрах ёстой юм? Энэ ах уу талаас нь, нөгөө нэг талаас нь орлого талаас нь. Хөдөөний сумын иргэд малаас гаралтай түүхэд нь баттлагаатай борлогддог байх. А мөн сумын иргэд үл шиг газар тариалан жишээ нь халах голсон бол газар тариалан ирэхлээд энэ хөрш орнууд руу экспортлох боломж бол байгаа юм. Жишээ нь 1000 гаруй км Улаанбаатар хотоос хоол гэдэг чинь Улаанбаатар хотод энд бараа бүтээгдэхүүн аваад Улаанбаатар хот руу 1000 км очио борлуулаад буцаад ирнэ гэдэг бол нийт 2000 км. Энэ нэг бараа бүтээгдэхүүний өртөг бол өрсөлдөх ямар чадваргүй болж байна. Тэгэхээр орон нутагт нь ямар нэгэн байдлаар боловсруулах, хагас боловсруулах хөдөөгийн иргэдийн хоёрт би дахиад хэле ах уу орлого талд нь төрөөс бодлогоор анхаарах ёстой юм аа. Ингээд энэ хамгийн анслагдсан одоо Дорнтой аймгийн Алах гол сум 80 жил нь болж байна. 80 жилийн хагаар бид нар бүх барилдуулаад, морь уралдуулаад зогсох биш. Энэ дээр бас бодиттой бүтээн байгуулалтыг хий гэдэг өнгөрсөн оны Владивостокийн 9 сарын уулзалтанд Оросын холбооны ерөнхийлөгч санал тавьсан, саналаа бид нар хоосон яриаггүй. Энэ одоо зург мөрг энэ бүх юм хэлэгчэд бид нар тийм нэг төсөл байна. Одоо Алах голынхаа 80 жилээр хамтдаа энэ бүтээн байгуулалтыг шинээр болгож юм бэлэг барья гэдэг энгээр мөнгө санхүүгийн асуудлыг одоо шийдээд ингээд энэ 4 сарын 3-нд газар шорооны ажил эхлээд өнөөдөр 8 сарын 5-нд ийм байдалтай байна. За 9 сарын 3-нд бид нар 80 жилээ тэмдэглэн энэ тэмдэглэлд доогоор энэ одоо сумын үйл ажиллагаа бол бэлэн болцсон нэгдсэн байх хэрэгтэй маа гэсэн ийм ач холбогдол өгч. Ач холбогдол нь бол ерөөсөө л ингээд бид нар анслагдсан 100 гаруй сум байдаг. Ер нь бол 21 аймаг юм. За 2000 гаруй онд улсын хурлаар энэ сумыг одоо шинжлэх, сумынхаа асуудлыг нэг тийшээ болгоё гэдэг асуудал яригдсан боловч харамсалтай нь 2-3 сумын одоо мөнгө төсөв нь ороод тэгээд нам зогссон байж. Энэ нөгөө бидний л одоо байж байгаа царь л да. Тэгээд энийг бол ингээд хийж болдгийм байх, бүтээж болдгийм байх гэдэг үзүүлэх зорилгоор энэ модон гэж компани энэ ажил дээр оролцоод ингээд ажлыг бол би бол амжилттай хийж байна гэж сумын энд 200-аад одоо бас батлан хамгаалахын манай барилгын сэргийн ангихан оролцож байгаа. Энэ үгээрээ бас бахархаж байна. За, сард ихэлсэн өнөөдөр ингээд ажлын гүйцэтгэлийг нь тавьж байна. За, 4 сарын 3-нд яг газар шорооны ажил уу одоо газар хөндөөд ихэлсэн гэдэг маань эн чинь бид нар нөгөө нэг үйлдвэрлэл байхгүй орч нь бүх юм л одоо шин цементиг бол дахиад 1000 км-с татчих байгаа юм. Тэгээ хоёр талдаа 1000 одоо юу гэдэг нь бүхэл зүйлээ бид нар гаднаас худалдаж авч байгаа зонг хаалга маалга. Эн дээр бас бид нар нэг дүгнэлт хийхгүй бол ерөөсөө энэ жижиг дунд үйлдвэр гэж яриалдаг бүх юм гаднаас аваад идэг бүтээн байгуулалт нь өөрөө байхгүй өрнөхгүй болохоор эмэл байдалтай байж байгаа. Тэгээ би бол одоо өглөө хотоос гарсан нөхцөл байдалтай танилцж чинь зөвөр байдлыг бол 80% та байна л гэж дүгнэж байна. Алах голоос уу дахиад эмшээ сумын асуудал ярьж байгаа юу? Гэхдээ ингээд загварын барайл үзүүлчихээ. Тэгээд эн чинь бас л Монгол энэ том уудам газар нутгийг эзэнтэй байлгаж байгаа улсжил манай энэ сумын иргэд малчд шүү. Энэ малчд сумын иргэдийнхээ ах уу орлого хоёрт нь төр анхаарахгүй бол өөр хэн анхаарах юм бэ гэдэг л бодитоор нь үзүүлэл гэж байгаа юм байна. Thank you.